Газрын арвин их баялагтай атлаа ядуу тарчиг хിവэр үлдэж байгаа улс орнуудын хувь заяаны шалтгаан нь юу вэ? Монгол улс эдгээр орнуудын нэг болох магадлал өндөр байгаа талаар бид өнөөдөр ярилцах болно. 1964 он Замби улс тусгаар тогтнолоо зарлаж стратегийн ордуудаа төрийн өмчөд болгосон. Удалгүй түүхийн эдийн үн буурч тэдний экспортын орлого нь огцом хомигджээ. Энэ үед олон улсын валютын сан, Дэлхийн банк зэрэг байгууллагууд эдийн засгийн хүн нөхцөлд орсон Замби улсын засгийн газарт зээл авахыг зөвлөж, тэд ч удалгүй зөвлөгөөг нь хүлээн авчээ. Гэтэл 1980 онд $1 ханш нэмэгдэхэд тэдний авсан зээлийн хүү 3 дахин өсгөд нөлөөснөөр Замби улсад өрийн дарамт нүүрлсэн байна. 1990 оны ихэр тэд ерөнхий боловсрол, эрүүл мэндийн үйлчлэгээгээ төлбөртэй болгож 2000 онд уурхайнуудаа олон улсын 12 үндэстэн дамсан корпорацид худалдсан юм. Ийхүү Замби улсын засгийн газар татварын орлогодоо бүрэн найдаж эхэлжээ. Гэтэл газрын баялагаас ард түмэн бус үндэстэн дамсан 12 корпорац л ашиг хүртэж эхэлсэн байна. Ийхүү тус улсын хувь заяа Конго, Болив, Нигер, Колумб, Никарагуа зэрэг улсуудын адил газрын ариун баялагтай атлаа ядуу тарчиг орнуудын нэг хിവэр үлдсэн юм. Тэгвэл өнөөдрийн Замби улсад хэрхэн ийм нөхцөл байдал үүссэнийг Африк твийн хамгийн том засгийн уурхайнуудын нэг Муфулирагийн жишээн дээр тайлбарлая. Муфулира уурхайн Мопани Copper Mine гэх компани эзэмшилд байдаг. Харин Мопани Copper Mine нь Glencore хэмээх Швейцарын үндэстэн дамсан корпорацийн охин компани юм. Glencore-ийн охин компани сүлжээ маш том учраас хөндлөнгөөс ойлгоход төвөгтэй болж татвар төлөх ёстой орлого хаана орж байгааг тогтоох, мөн хяналт тавихад бэрх болдог. Glencore өөрийн охин компани болох Мопани уурхайн зэсийг зах зээлийн үнээс харьцангуй доогуур үнээр авч Швейцар улсаас дэлхийн зах зээлд өндөр үнээр нийлүүлэн их хэмжээний ашиг олдог. Мопани уурхайг ингэж санаатаагаар алдагдaltaй ажилуулж татвараас зайлсхийж буй зэсээс олох гол ашиг олборлагч Замби улсад бус харин 8-аалагч Glencore-т орох боломжийг бүрдүүлж байна. Энэ аргыг олон улсад transfer pricing гэж нэрлэдэг бөгөөд хохирогч нь Замби улсын ард түмэн юм. Английн BP корпорац л гэхэд 3000 гаруй охин компани сүлжээтэй гэгддэг. Бид Public Eye төрийн бас байгууллагын тэргүүн Андреас Мис багтай холбогдсон бөгөөд тус байгууллага нь Шведийн корпорацуудын үйл ажиллагаанд хөндлөнгөөс хяналт тавьдаг юм. Transfer pricing хэмээх энэ арга хэр өргөн ашиглагддаг вэ? Transfer pricing хэмээх аргыг өнөөдөр маш олон үндэстэн дамсан корпорацууд ашиглаж байна. Glencore энэ аргыг өөр олон оронд ашигладаг нь тодорхой. Мөн үүнээс гадна орлогыг бууруулж харагдуулах өөр олон аргууд байдгийн нэг нь зардлаа санаатаагаар нэмэгдүүлэх юм. Glencore компани хувьд тэд шаардлагагүй маш өндөр үнэтэй ажил үйлчилгээ авдаг. Мөн түгээмэл ажиглагддаг зүйл бол охин компаниуд нь санхүүжилтээ аль нэг банкнаас хүү багтаа авах бус өөрийн толгой компаниас эсвэл өөр нэг салбар компаниас маш өндөр хүүтэй авдаг явдал юм. Ингэж тэд хүүгийн зардлаа маш ихээр нэмэгдүүлдэг. Олборлолт явуулж буй орон нутгийн охин компани нь өөрийн хөрөнгө байхгүй учраас маш өндөр хүүтэй санхүүжилтээр үйл ажиллагаагаа явуулж ашигтай ажиллах боломжгүй юм. Харин хөрөнгө оруулагч толгой компани нь хүүгээсээ ашиг хүртээд сууж байдаг хэрэг. Энэ бүгдийн гол зорилго нь орлогоо тэг болгох, бүр болж өгвөл алдагдaltaй ажилласан мэт харагдуулснаар орлогын татвараас зайлсхийх явдал юм. Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг Rio Tinto компани татвараас зайлсхийхийн тулд ийм төрлийн аргыг ашигладаг болов уу? 2015 онд Австралийн татварын алба яг ийм хардлагаар Rio Tinto компанийг шалгасан. Үр дүнд нь Rio Tinto дэлхийд даяар олборлсон ашигт малтмлынхаа ихэнх хэсгийг татварын таатай бүс болох Сингапур улсад байрлах өөрийн охин компаниараа дамжуулан зах зээлд нийлүүлдэг болох нь тогтоогдсон. Энэ бол Rio Tinto компани дөнгөж сая бидний ярьсан transfer pricing буюу орлогыг нааш цааш нь шилжүүлж татвараас зугтах аргыг хэрэгэлдэг гэсэн үг юм. Үндэстэн намсан корпорацуудын татвараас зайлсхийхийн тулд ашиглаж байгаа олон арга хэрэгслийн эсрэг улс орнууд дан ганцаараа ямар арга хэмжээ авах боломжтой вэ? Уул уурхайн салбарт хийж болох хамгийн ихний алхам бол анхнаасаа орлогын албан татварт найдвар бага тавих.
Уул уурхайн компаниуд ашигтай ажиллаж, түүнээсээ татвар төлнө гэж найдалтгүй. Учир нь уул уурхайн салбарт өөр олон төрлийн татварууд байдаг. Тэр нь royalty буюу ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр юм. Замби улсын хувьд ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр нь ердөө 1.5% байсан. Энэ л тэдний хамгийн том асуудал болсон хэрэг. Хэрвээ ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр өндөр байсан бол тухайн уурхай алдагдaltaй ажилласан ч зарим гүйлгээг ашиг орлогод тооцож татвар ноогдуулах гэх мэт давуу талууд жинхэнэ эздүүдэд бий болдог. Дэлхийн улс орнууд 20-30% роялтиг гэрээндээ тусгасан байдаг бол Монгол улс 5% байгаа юм. Та бүхэн Public Eye төрийн бас байгууллагын тэргүүн Андреас Мисбахын бидэнд өгсөн ярилцлагыг бүрэн ихээр нь хүлээн авч үзхийг хүсвэл Ангаар цэгийн маань цахим хуудасаар зочлоорой. Баярлалаа. Баяртай.